Шинэ тоглоом бол guys SPS мэндчилж байна. За, Minecraft-ыг бол энэ үеэ хэлнэ. Бусад тоглоом дээр баг зүгээр л. За guys, одоохондоо бол дата авахгүй байгаа. Хуцаад байгаач, хуцаад байгаач, хуцаад байгаач. Stop гэж бас. Дахиад авахаас одоо. Тэ жорж ирсэн. Би тавд одоо нэг хэллүү хак юм одоо те. Хакч биш нь ч биш зээ. Ёо, энэ skin, энэ миний skin байш хөө. Ёо, энэ skin д би хайртай. Аймар гоё skin. За, одоо шууд шинэ үе нээх юм уу те. Ингээд шууд нээж ил та. За, эхэндээ бол зүгээр тоглоомын settings meetings одоо зааж өгье заяа. Дараагаас нь одоо hack ч юм уу те. Hack гэх юм уу доо хайшин. Одоо team юм зааж өгье гэж бодож байна заяа. За, шинэ жилийн special гэд одоо зааж өгч байна. Merry Christmas. За ба зарим та нарын мэдэхгүй hack бас байгаа шүү. Ихэнх нь та нарын мэдэхгүй hack байгаа. Hack гэж хуцаж байна. Эффект шүү заяа. Hack биш, эффект. Hack, Minecraft-ийн hack ашиглан бандуулна гэж байхгүй л те. Угаасаа соло тоглож байгаа юм чи. Single тоглож байгаа юм чи. Йоо, цастай газар төрчлөө л дөө. Йоо. Subscribe, like заавал дараарай guys. Он гарахаас өмнө ядаж 700 sub хүрчихье л та. Чадахаараа л хичээж байна би. Гүйж юм please guys. За, ихэнх нь бол жоохон setting center заагаад өгч. За, ингээ creative mode дээр дахиад дарах юм бол энэ default нь гарч ирээд доод талд нь байгаа ингээд spectator доошоогоо харж болдог байгаа. Ингээд хана нэвтэлж гарч болно гэсэн үг. Одоо энэ дотор нуугдал болно гэсэн үг шүү дээ. Энэ дотор тэгээ нуугдаж болно зөө. За, одоо ингэнгүүтээ member одоо ингээд operator болох юм бол нөгөө нэг найз чинь operator болно гэсэн үг. Тэгээд hack мак ашиглаж чаддаг болно. За, энэ always day бол одоо хэзээ ч шөнө болохгүй зөө. Дандаа өдөр. Keep inventory нь үхэхээр одоо item хадгалагдана. Би дандаа тэрийг ашиглаж тоглодог. Яг хуу дажгүй. Үхэхээр байхгүй. За, энэ ший биш ээ. Төөш зөө. Control mode дээр ингээд control enter ингээд яаж болдог байгаа зөө. За, costume change control costume controls гээд одоо энэ доод гэдэг лөө. Custom size control гээд энэ хавьд ингээд байдгийн зөө. Тэрийг насаач. Pick block одоо унтраалаа л та. Энд бас миний нөгөө нэг юм байхгүй болсон. За, одоо асаалаа. Touch гэдэгтээ яваад pick block зөө. За, миний энэ хажуу талаас нь нүд алга болчихлоо. За, тэр нь яг юуных вэ гэхлээр touch дээр ороод за show camera perspective button гээд энэ байна зөө. За, ингээд энэ хоёрыг асаачих юм бол нүд гарч ирээд ингээд person сэлж болно зөө. За, энийг болохоор ингээд нэг блокын дээр одоо би модыг авъя л та. Ингээл авчихна. Ингээд авчдаг заяа. Одоо би тийм туулайны өндгийг авъя л та. Туулайны өндгийг хүртэл ингээ авч болдог. Цасыг хүртэл авч болдог заяа. Шороог нь хүртэл авч болдог. Юу ч авч болсон заяа. За, одоо би та settings-нээс болцсон заяа. Миний зааж өгөх юм бол за. За, юуны түрүүнд та нар hack гэнэ юу ашиглахдаа ингэж бичих ёстой. Заавал энэ зураасыг таатах ёстой заяа. За, тэгэнгүүтээ effect 8 C. За, 8 A нь болохоор холбогдож байгаа тоглож байгаа бүх тоглогч заяа. C нь болохоор би ганцаархнаа hack ашиглаж болно. За, тэглээ night with юу 1-ний 21-ээс дээш юун дээр infinite болдог байгаа. За, ингээд хязгааргүй надаа хязгааргүй өгчөж байгаа. За, одоо амьтан үе болгон заяа. Тэгэнгүүтээ effect 8 C би ганцаараа л юм чи. За, тэгсний чинь red-ийг дараа нь зааж өгнө. Health boost infinite. Тэгээд дараа нь тоог нь бичнэ заяа. Одоо би хэдэн амьтан болгож байгаа гэхлээр 30 амьтан болно л доо. Тэгэл ийм их амьтан болчихно. Хамгийн дээд талдаа 255 амьтан байж болно. Гэхдээ энэ нь дэлгэцээр дүүрээд гай болоод идэм юм аа. Тэгээ одоо effect 8C instant health. За, infinite гэх юм бол guys, та нарын амийг ганц damage өгөхгүй. За, өндрөөс унлаа гэж бодоход damage өгч магадгүй л юм. Нэг одоо өндрөөс унахад хэдэн damage, 30 damage-тэй билүү. Тэгвэл 30-аас дээш damage-тэй байвал бол яахгүй гэсэн. Хамаалахгүй. За, infinite нь болохоор нэг ч damage лгүй. За, би амиа дүүргэе гэж бодоод ингээд шууд амьд өөрчилж байгаа. Тэгэнгүүтээ одоо үсрэхэд одоо амиа би яах ч байгааз. Одоо тэгээ секундэд дуусчих юм бол GG гэсэн үг. эцсийн за clear гээд одоо бүх эффектүүдэд цэвэрлэн заяа. Bad omen гэх юм бол нөгөө нэг red гарч ирнэ штэ. Conduit power гэх юм бол одоо юу вэ? Conduit power гэх юм бол одоо нөгөө Conduit power гэж. Conduit power чинь одоо юу вэ? Аа, тэнгисийн зүрхний хүч. Portal poison. Fatal poison гэж, fatal poison гэж юу юм бол? Би нэг өстө ашиглаж үзэж байгаа юм байна. Fatal poison poison. Аа, гөлөг. Би 99 секундийг тавьсан штэ. Сүү сүү. Аа. Энэ болохгүй юм. Энд болдгоо юм байна. Энэ болохгүй юм байна. Gas эффект. Одоо энэ эффектийн дууссан гутлаа. Одоо дараагийнхаа hack ийг идэвхжүүлье л та. Effect HC Bad Omen. За, та нар бол хэзээ ч энийг infinite дээр тавьж болохгүй. 9 секунд те. Одоо ингээ red гарч ирэх магадлалтай гэсэн үг. Энэ хавьд одоо гарч ирдэг юм болов уу? Red одоо гарч ирэх нь үү? Бол гарч ирдэг юм да. Village гарч ирдэг лүү? За, ямартай жоохон хэдүүлээ эффект нэгэ шалгаж байгаа хүлээ зөө. За, give зөө. 8 P, за 8 P гэж болно л доо. За, тэгээд юуныхаа нэрийг бичээд одоо эсвэл Iron зөө. Тэгсний заавал энэ доод талынх нь зураас хасах тэмдэг биш шүү энэ. Яг энэ доод талынх нь зураасыг тавиад Iron Golem. Дахиад зураас тавиад egg, тэгэнгүүтээ зай аваад хэдэн ширхгийг авах юм. Одоо би гурван ширхгийг авъя л та. Одоо надад ингээ гурвыг өгсөж байгаа юм. Red Village дээр болд юм уу? Iron Golem гүнд ингээд бэлнээр орж ирсэн байгаа. За, одоо яг та нарт хэрэгтэй юм зааж өгье зөө. Та нар байшин байшин барихаас залхуураа л байна. Тэгвэл энэ арга чинь л хэрэг болно гэсэн үг. Одоо би нэг ганц хогийн байшин барья л та. Тэнэг байшин барья л та. За, ямар ч тааш та нар Give HP struck ингээд командаар ингээд. Creative mode inventory дээр байдаггүй юм хүртэл авч болдог. Блокийг авна. Structure block. За, ингээ энэ structure block-оор та нар одоо харж заяа. Нэг хогийн байшин барьчих л та янагийн. Гулигчны байшин барьчих л та. Гомоны байшин барьчих л та. За, ямар ч байшингаа барьчаад уулзъя заяа. Ямар ч байшингаа барьсан. За, одоо ингэнгүүтээ заяа structure block-ын хажуудаа үгүй юм байна. Хойд талдаа тавих юм шиг байна. Яг ингэж тавьчих. Аа, за, окей. За, одоо ингээ байшингийн чинь тал нь харагдаж байгаа юм заяа. Одоо ингээ size-ын 7 болгочвол яаж вэ? За. За, 8 болгочих л та тэгвэл. Size нь 6 байсан дээр юм байна. За, энийг нь болохоор 7 болгочих л та тэгвэл. Энийг нь болохоор 7 болгочих л та тэгвэл. За, ингээд яг манай байшин маань 6 болгочвол болох юм байна заяа. Энийг нь бас за өө. За, энийг нь 7 болгочих. Энийг нь 5 болгочвол яаж вэ? За, энэ хойд талынх нь угаасаа юу юм чинь. За, ингээд structure name заяа. Noob. Одоо noob гэж биччихье заяа. Structure saved. За, ингээд энэ structure block-ыг ингээд байхгүй болгосон ч олон заяа. Одоо ямар нэг газар гаргаж ирээ л та. Тэгээ энэ юун дээр save биш, load дээр тэгснэ noob. Noob. Өө. А, за, нэрийг зөв бичихгүй бол болохгүй шүү. За, ингээл ямар ч хамаагүй та хичнээн хол байсан газар ингээл байшингаа гаргаад ирж болж байгаа юм заяа. Хамгийн гол нь хэмжээг нь зөв гаргаж ирэхгүй бол. За, одоо би энийг бол нэг яа л та. Энэ бол ганц ганцаар л юм. За, ингээд яг ингээд энэ хүрээнд дотор чинь багтаж ивэл болно гэсэн үг. Нэг заяа. Өө. За, энийг нь дөрөв болгоё. Яг дөрөв юм биш. Нэг болгоё. За, хоёр болох юм байна. За, энийг нь дөрөв болгочвол яаж вэ? За. Бо гэж биччихье. За, энийгээ тэгээ арилгахгүй ч байсан бол арилгасан ч болно. Corner-ыг нь бол би яадгийг мэдэхгүй юм байна. Бо. <laughs> Ингээ гараад ирж байгаа юм заяа. Зэгээс нэг иймэрхүү юм <clears throat> бол байдгийн заяа. Сая жоохон сонин юм хийчлээ л дээ. Одоо ингээ дотор нь одоо би village тавьсан чи одоо chicken тавья заяа. Ла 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 ва чи chicken ингээл болно штэ бас л. Энэ дотор chicken тавингуутаа. За, энэ дотор chicken тавингуутаа. За, яг ингээд хүрээнд чинь юу чинь багтах ёстой шүү заяа. За, энийг нь 3 болгочих л бас л. За, chicken house гэл. Энэ бол хамгийн сонирхолтой заяа. За, одоо энэ load save биш шүү та нар. <coughs> Corner нь яад юм бол structure name нүү. Энэ corner-ыг ёстой мэдэхгүй юм. Ямар ч load-ын load мэдэх юм. Chicken house. За манай дотны chicken байна уу? Байна штэ. Яг л хэвээрээ байдаг наацсан. Үгүй, энэ ч гэсэн chicken байгаа тэхөө. Chicken нь зүгээр хоёр chicken байгаа за юу. За guys, тэгээд миний үзүүлэх хак бол нэг иймэрхүү байлаа за юу. Тэгээ part 2, part 1 нь бол хийсэн штэ. Тэгээд ажиллагаа яваагүй. Part 1 нь бол нэг айхтар хүн үзээгүй за юу. 150 хэдэн хүн үзсэн мөлий. Одоо болохоор нэлээд хүн үзнэ гэж найдаад би энэ бичлэгийг хийж байгаа шүү за юу. За та нарт тэгээд part 2-ыг үзэх юм бол 1000 sub-ыг хийж өгнө гэж мэдээвэ за юу. Тэр хүртэл subscribe, like дараад дэмжиж өгөөч за юу. Goodbye.